Монгол орон нь хангай, говьцүл, хээр тал, хөвч тайг, тэнгэр багансан өндөр ус бүхий өргөн уудам нутагтай. Өвөлдөө 40 хэм хүртэл хүйтэрдэг, зундаа 40 хэм хүртэл халдаг. Эрсдэл суур амьсгалтай ер бусын өвөрмөц байгалийн тогтоцтой юм. Энэ их өргөн уудам нутагт 50 гаруй сая 5 хошуу мал сүрэг ирэх дураараа тархан бэлчиж, өвс ургамлын сороор хооллон, амра амгалан, тайван амьдар цач байгаагийн 40 гаруй хувийг нь өвөг дээцээсээ үе дамжин Монгол нутагт дээшилж тассан Янгирийн удам Яман сүрэг эзэлж байна. Яман Монголын малчин өрхийн жилийн орлогын 60 шахам хувийг бүрдүүлдэг төдийгүй, боловсруулах үйлдвэрлэлийг минж булгын ус шиг уян зөөлөн өнөд түүхий дээр хангадаг гойд ашиг шимтээ буян хурсан амт юм. Монгол Яманы биеийн үсэн бүр хөлн үндсэндээ хялгас ус, ноолор уснаас тогтох бөгөөд ноолор ус нь хялгас усныхээ дор байрлан хүйтнээс Яманы биеийг хамгаалах гол үргийг гүйцэтгэх нь. Ноолор ус нь яг хүйтний улиралд 12, 1, 2 дугаар саруудад эрчимтэй ургаж гүйцэтгэх хэдий ч дулааны улирал болох 3, 4 дугаар саруудад Яманы биед ноолор ус байх ямар ч хэрэгцээ шаардлагагүй. Харсан ч тэр дарамт болж эхэлмэгц аажмаар их биенээсээ хүнэрч гуужиж унана. Яг энэ мөчид малчид ямаахаас самнаж ноолороо бэлтгэн үйлдвэртэй нийлүүлдэг. Малчдын Яманы биедх ноолор усанд ямар нэгэн гэмтэл учруулахгүйгээр өөрт нь байгаа дээд чанарыг нь алдагдуулахгүй зөв бэлтгэж үйлдвэрт нийлүүлэх нь боловсруулах үйлдвэрлэлийн техник технологийн төвшин, ажиглагчдын ур чадвараас илүүтэйгээр шийдвэрлэх нөлөөллийг эцсийн бүтээгдэхүнд үзүүлдэг. Дэлхийн зах зээл дээр Яманы ноолор ширхгийн нарийнаараа үнэлэгддэг боловч зөв бэлтгэсэн ноолорыг үйлдвэрлэгчэд өрсөлдөн өндөр үнээр худалдаж авдаг. Малчид Ямаага зөв технологиор самнаж чанартай ноолор бэлтгэхийн тулд юуны өмнө бэлтгэлээ сайн хангасан байна. Үүнд гэр эсвэл дулаан хашаа, дайхны сам, ноолорын сам, дошгон Яманы толгой хойд хөлийг буях шон, хүрлцхүйц хэмжээний цэвэр таран юм уу даавангууд, ноолорыг тоос шороотой худахаас хамгаалах дэвсэх тааву, самнахын өмнө Яманы биеийн үсэн бүрхүүлийг гадны бохирдлого тоос шороноос цэвэрлэх шоотог буюу шүүр, уут саван дээр Яманы ангилал, ноолорын өнгө зэргийг бичих бутгийн харандаа палмастер, дараагаар самнах технологи ажиллагааг гүйцэтгэх нь. Ямаг самнах хугацааг нарийн тогтооно. 3-р сарын дунд үеэс 4-р сарын их үе хүртэлх хугацаанд тарга хүч сайтай, ноолорн сайн хүндирч хөрсөн эр сова ямаг самнана. Эм ямаа хээлтэй юм уу? Дөнгөж ишиглээд байх тул ноолорн хөрсөн байсан ч болгоомжлох хэрэгтэй. 4-р сарын дундаас самнаж эхлэх нь хамгийн тохиромжтой хугацаа. Энэ үед цаг агаар сайхан дулаахан болж бүх ямаа хүч тээвэрэг авсан байна. Ноолор арьснаасаа хөрсөн байна. Хамгийн сүлд борлон цариг муу орсон босад ямаа ухныг самнана. Цаг агаарын байдлыг урдаас сайтар судлаж, нарлаг салхигүй өдрийг сонгоно. Ямаг дараах дарааллаар самнана. Ямаг самнахын өмнө түүний бүх биеийн хялгас үсийг ноолор үснээс ойролцоогоор 1 см дээгүүр жигд сэмрэн хайчилж тусгай утанд хийнэ. 5-аас 7 хоногийн дараа энэ ямаага барьж аван биеинд нь наалтсан өвс шороо бууцыг шоткоор сайтар цэвэрлэнэ. Дайхирсан хэсгийг нь самаар затална. Дараа нь өвчүү гэдэс хаа гуйны дотор талын ноолор үсийг самнаж аван. Тэгээд урт хоёр хөлийг буруу хойд хөлтэй нь холбож ууйна. Ууцнаас нь эхэлж хялгасны дагуу доош нь дал хүртэл самнана. Саманд хуралцсан ноолорыг самнаасаа авахын өмнө сайтар үзэж, хялгас үсийг нь гараараа түүж авна. Самнаасаа сугалж авсан ноолораа эвхэж нэг бөөм болгоод холбогдох хуутанд хийнэ. Биеийн нөгөө хэсгийг самнахын тулд урт хоёр хөлийг зөв хойд хөлтэй нь ууйна. Үүнчлэн Яманы хөлийг боолгүйгээр эврээс нь гацсан дуяад, хойд хоёр хөлийг нь боож сонгож татан мөн гацсан дуйж самнана. Хэрв Ямаама номхон бол боох шаардлагагүй, сул хөвтүүлж байгаад самнаж болох юм. Дэрэгт арааллаар ямаага самнахтаа цагаан, цайвар, бараан ямаа гэж өнгө насаар нь ялгаж тус тусад нь самнана. Тухайлбал цагаан ямааг борлон, 2-3 настай залуу ямаа, бүх нас бий гүйцсэн эм ямаа, бүх эр ямаа ухна гэж тус тус насаар нь ангилж самнана.
Самсан ноолоор дараах шаардлагыг хангасан байна. Самнаж бэлдсэн ноолоорын ноолор усны хэмжээ 80% дээш байна. Энэ үзүүлэлт 70-аас доош орвол 3 дугаар зэрэгт орох юм. Өвс ургамал, бууц шороо болон бусад гадны хольц 10% ихэж болохгүй. Нийлэг мянцсан ууд савны ширхэг огт байж болохгүй. Бэлдсэн ноолоорын ширхгийн дундаж нарийн 16 мкм-с доош байвал шилдэг ноолоорт тооцогдно. Үнэн ч өндөр байна. Цагаан ноолоор бусдаас харьцан өндөр үнэтэй. Чийг нь 15 орчим хувьтай байна.